За та бүхэнд AI Dictionary application-ыг танилцуулъя. Энэхүү application нь орчуулга хайлт хийх үг нэмэх тусламж гэсэн хэсгүүдтэй байгаа. Орчуулга хэсэг рүү оръё. Орчуулга маань одоо англи хэлнээс одоо дурын гэж хэлэх болох гэдэг одоо жишээ нь герман, орс, монгол гэсэн хэл рүү одоо шууд орчуулж байгаа ном болон үгнүүдийг тийм ээ одоо зүгээр байгаа англ үгийг зөвхөн шууд орчуулах боломжтой хаач байгаа үгийг одоо бичихгүйгээр шууд орчуулах боломж гол нь хүү dictionary минь олгож өгч байгаа. За энэ дээр монголын орчуулга гарч байна. Герман, орс гэх мэтчлэн харагдчихна. За хайлт их хэсэг рүү оръё. За энэ дээр болохоор мөн үгээ шууд хайх боломжтой байгаа. Бүг гэж хэлээ хайж үзье тийм ээ. Одоо монголоос хай, англиас монгол руу хай. Ном. За герман руу харъя. Хайлаа. За германаар мөн гарч ирж байна. Орс руу хай. За орс гинэгээ гээд гарч ирж байна тийм ээ. За үг нэмэх хэсэг руу оръё. Үг нэмэх хэсэг дээр болохоор it гэт ч юм уу тийм ээ нэми англиар за монгол орчуулгыг бичиж өгье л дээ. Үг нэмэгдлээ. Энэ үг энэ нь одоо үг нэмэх хэсэг маань юу ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо dictionary дотроос хайсан үг маань олдохгүй байгаа тохиолдол өөр нэгэн газраас энэ үг олцсон байлаа гэхдээ тухайн үгэ нэмж одоо бусад хэлрүүд рүү хөрвүүлж чадахснаар өөрийнхөө үгийн санг одоо бүрдүүлэх тийм ээ боломж нээж байгаа юм аа. Одоо тусламж хэсэг рүү оръё. Тусламж хэсэгт маань одоо dictionary-ийн ажиллах зарчим, орчуулга яаж хийх вэ? Хайлтыг яаж хийх? Үг нэмэх хэсэг аргуудыг мөн оруулсан байна.